Эрхэм өндөд үзэгчтэй сүл телевизийн нэрэмжит Монгол улсын гарь золтой бөхчүүдэд хүндгэл үзүүлэх Улс аймгийн албаатай өч түүхийн барилтын оны 4-ийн дава Өхийн барилтын оны 4-ийн даванд улсын ярцаг бат улсын энэ даванд аймгийн ярсан сандаг өдөржтэй нолтаарсан хоёр өхийн барилт элег үсний барилсан дүрлээ Улсын зам бүр сайхан Улс аймгийн дэссэн мэрээд өх аймгийн зан нэм мэрэдэнтэй нолтаарсан Алсын Рысын Батсуур аймгийн өчин өлтсий сайхан тэн олтай ачаа. За өлтсий сайхан ч ус нэг дээшэн том солтай бүх. Өнөөдөр бэрэдэн өөр энэ дуванд улсын зан санчир. Гурвын энэ дуванд аймгийн урсасын эрдэн хүү зүүн толдаа мохор тонгороод авсан. Улсын Арцаг Батаршхан энэ дуванд аймгийн зан бэм бодорж тэн олтай арсан өйр үхийн бэрэдэн барьцан дүрээг үүж бана. Улсын Арцаг Батаршхан Ийм бүхэн олон жил ус тогтмол амжилттай сайн барилдаж байгаа шилдэг арцгуудын нэг Монгол төрийн баяр наадам 2 удаа зурагд. За зүүн талдаа суугаад тахимдлаа. За өшөөр нь алхуулгүй тахимдлаа да. Өвс аймгийн Улан Гомс Мариад Батлан хамгаалагч их сургуулийн бүх Монгол улсын ярцэг өлсөй төгтөх юм Батарш аймгийн зам Бямбод орчоор дөрөв давлаа. Улсын Арсан Батсуур аймгийн өчин өлсөй сайхан 2-ийн барилтаан зүүн талаараа дөрөв үдэн зөлгөө барьцаа давлаа. Өвсгөл аймгийн их улсын мариад өх аймгийн өчин инкментийн ширнэн аймгийн өчин өлсөй сайхан гэж ахт 2 бүх барилддаг. Улсын Арсан бүр удамг бүх энэ барилдааны 4-ийн даванд аймгийн ярцаг бүр удамжтай нолтой арсан барилдаж байгаа. Улсын өсгөдөр нөчин Инкбатар аймгийн Арсан Батбаяр нарын барилдаан зүүн талаараа зөлгөө барилцаа давлаа. Сэнгэр судаг сэнгэр шуудагтай барилдаж байгаа дунд аймгийн өндөр шилсэн барилд өх аймгийн Арсан Батбаяр. Улсын Арсан Батсуур аймгийн өчин өлсөй сайхан 2-ийн барилтаан зүүн талаараа дөрөв үдэн зөлгөө барилцаад авсан. Араар нашаад мордлоо. За дөрөв үлүүлсэн. За өвдөг үрсэн байлгүй дээ. Өөрөө шууд элег үсэн тайлж байна. Өвс аймгийн Өвдс Мариат Сүхбаатар аймгийн онцгой байдлын газар Химон Констракшн компани аймгийн өчин өлсөй сайхнаар дөрөв давлаа. За ир үхийн барилдааныг одоо уташруулсан байдлаас харуулж гэж байна. Зүүн талд ашаад морцсон энэ дээр тахимдсан. За наа талд нь барилдаж байгаа ир бүх алхасан учраас бол сайхны өвдөг тохой өрсөн байдал нь энэ харагдахгүй байх шиг байна. Аймгийн ярцаг бүр өдөрж бол өөрөө зүүн талтай байл бөгтөө зүүн талаараа сайхан барьад авлаа. Өөрөө давгийн баруун гар жоохон барьсан мэт явлаа. Зүүн талдан тоглоо давлаа. Зүүн талдан суугаж мушгаа давлаа. Тохооч нэг орсонгүй шигван зүгээр зүүн талдан суугаад хөл төвж уртуура мушгаа давлаа. Булган аймгийн сайхан сүмэрэ Power Blast компани өх аймгийн ярцаг дандын сөрөнгийн бүр өдөрж улсын арсан бүр өдөвгээр дөрөв давлаа. За нэм эрдэн зүүн талдаа сайхан сугатаа барьад авлаа Улсын зам бүр сайхныг. Саар гэж мушгаад мэхэн гүцээлээ. Нэг нэг зүүнэ гэдгээр нөө прогресс компани бүх Монгол Улсын зам Баатар үгийн бүр сайхан аймгийн зан нэм эрднэр дөрөв давлаа. За зүүн талдан суугаж мушгаад мэхэн гүцээч аймгийн ярцаг бүр өдөрж бол өөрөө зүүн талтай улс аймгийн алдар цолтой бөхчүүдтэй бас сайн барилддаг бөхөө. Улсын өчин цог ойр бүх юм барилдааны 4-ийн дуванд аймгийн ярсан догтох жаргалтай өнөлтөө арсан барьсуулаа салдаа дэбан. Саларалтай бертайл начин да цог ойр начин.
Олсын Ярцаг Бат улсын аймгийн гарсан санд гэдэг хоёр юм барилтаа зүүн талаар дөрөв үлэн зөлгөө барилцаад авчээ. Сайрх Нямгарх төрийн 3 дугаар сарын 30-ны Нямгархийн гарын дөрөв үлэн зөлгөө сүлжээ аймгийн зөвхөн бүрсэд яриад Монгол улсын зөвлөлийн гүйцэтгэлд хэлтэн бүхий дайрмдаг сонссон асуудал. Сэрэн мэдэм дэм бат зэрэг бүсгэн гэдэрэм гэд хулсайн хэлтэр сулхтаа 256 бүхий барилдаа. Бадан за 3 дөрөвдүгээр сарын 29-ний Нямгархийн 12 дугаар сумын цэцэрлэг өгчлөлийн аймгийн ардсан санд гэдэг төрчийн барилдаа элег үлсний барилдаа барилдаа өргөжүүлсээр юм аймгийн ардс улсын ярцаг бат улсийтэй дөрмийн даван тужилсан барилдаа чуван улсын чин бачлон говьсон бар аймгийн ардсан пүр үсрэн хоёрын барилдаа элег үлсний барилдсан дүрлээ. Хурс ардсан дангад аймгийн ардсан сэрик хоёрын барилдаа баруун талаараа зологлоо. Дөрмийн даваны төгсгөл дээр бол аймгийн ардсан гол хоорондоо таарч барилдаж байна. Таны өдрийн барилдаан бас нэг талаараа бол улсын цолтой хөвсөл бол харьцсангуй бас цөөх төрхөн барилдах шиг байна. Авторын 7-ны Нямгархийн 14-ний цагаас 15-ны цагаас Хөрхангай Можилцмын гэрээ төлсөн чинь Можилцгийн зэрэгжүүлэгчдийн дэрэмжээ. Аймаг зэргийн цолтой 256 бүхэл барилдаа. Улсын чин Бацрыг аймгийн ярсан Дархан Бат 2-ын барилдаа элег үлсний барьсан дөрчээ. Бацрыг баруун талтай Дархан Бат ус зүүн талтай 5-ны элдэг 2 бүхэл барилдаа. Элег үлсний барьцтай өргөжилж байна. Сайн баруун талд нааж ит таарчсан суулгачлаа. Авраг Санжаа Дамбы эдг мөхийгэл энэ хурц арсан золбоо сая хийлээ. Баянгор аймгийн Баян Бологс мөрөд хүч спортын өрөө Мөнхийн Үсэг Групп компани. Линг Даймонд компани бүх аймгийн хурц арсан золбоо аймгийн арсан Бат сайхнаар дөрөв давлаа. Улсын өсгөлөрнө чинь Инкбат аймгийн ардсан Батбаяр 2-ын барилдаан барьцдаглаа. Аан хурц ардсан гандлаг Дотор хавира 4 болдуулсан гуттаад мөхийн гүцээлээ. Дотор хавира тэндээсэн 3 шан гуттаад давлаа. Өвс аймгийн малчинс мэри цагдаа гэрхийн газрын хамгаалтын 1-р газар. Эрдэнэ Нэрмекс компани өх аймгийн урс ардсан гандлаг аймгийн урс ардсан Батчаргалаар 4 давлаа. За амар зяна чинь бол өвдөрүүлж мэрсэн мордож таарад мөхийн гүцээлээ. Зүүн талдан давуулан хүйтэн тойруулаж хадтлаа давлаа. За дорон даймгийн ярсан Мөнхбат, Дундуваа аймгийн ярсан Батбаяр нар бол үндсэндээ Инкбат начинд нэг мэхээр шуунлаа. Харанга аймгийн жолоос мэрэд бүхүлэгтэй бичээний их Монгол улсын чинь Амар Цэе аймгийн ярсан Цогт Эрдэнээр дөрөв даваа төгтөөрлөө. Булган аймгийн Монгол улсын мэрэд олон улсын хэмжээний мастер Хангард спорт клуб UFC группийн бүх Монгол улсын өсгөдөр өрнөн дэлгэрхэн чинь Инкбат дөрөв даваа төгтөөрч байна. Улсын чин батчлон аймгийн ярсан бүр өсрөн хоёрын барилдаа барьцдаглаа. Улсын чин Бацрыг аймгийн ярсан Дархан Бат хоёрын барилдаа элег үлсний барьсан дүрсэн. За 2003 гондан дэсний баяр наадмын тухай хуулийг гаргаж элсэн баяр наадам. Улсын ярсаг бат улсын баруун талдан барьдаж мушиглаа аймгийн ярсан санд гэдэрчийг. Ахаад ч ус мушкаар хийг байхгүй дэ. За ахаад мохор тонгорлоод туудлаа. Сандаг дөржиж биеэн суллаа. Зүүн талдаа мушиглаа. Сандаг дөрж ирсэн бол өөрөө зүүн талтай. Жин ихтэй биеэг сайн сулулж сайн барьдаж гварслан. Улсын чинь зог хоёр аймгийн ярсан Догтчаргал хоёрын барилдаан барьсад орсон. Эргээд элег ус сүнжигний барьсанаас барилдаа үргэлжлэхээр боллоо. Улсын чинь Батчлон Говьсон бар аймгийн ярсан бүр өсрөн хоёрын барилдаан чинь зүүн талаараа зологлоо одоо. За давхар шуудгын барьсан дөрсөн Батчлон чинь бярдаж хутглаа бүр өсрөн зүүн талд автгаад туудсан. Хөвсгөл аймгийн галтсан мэрэд хилийн зэргийн дэг 253 дугаар анги Шижир Говьд компани бүх улсын чинь Хөгчрөнгөр аймгийн ярсан Батны мар дөрөв давлаа. За Говьсон бар аймгийн ярсан бүр өсрөн улсын чинь Батчлонаар дөрөв давлаа. Говьсон бар аймгийн Ариат Борхон өргөө компани өх аймгийн ярсан бүр өсрөн бас улсын аймгийн алдар султай бөхчүүдийн барилдаан сайн барилдаж байгаа арслан.
өнгөрсөн жил улсын баяр наадмын 4-ийн даваа улсын нэшин лав өгдөрч дөв төшөрөдсөн. Олсын ярцаг бат улсын хөдөл барьсан үдэл ихэл давуу талтай барьлаа одоо зүүн талдаа хавирад туудсан баруун талдаа мушиглаа. За баруун талдаа 2-3 чуудаа заа хэлж мушигсан да. За зүүн талдаа хөмөрсөн хөмөрөөд өөрөө төрүүлээ толгоогоор газар атглаа. Ховд аймгийн зэрэгсэн мэрэд мон тэтгэн сарагшин компаний холсын ярцаг бат улсын аймгийн арсан сандаг дөрчөөр дөрөв давлаа бас нэлийн хүч гаргаж барилдлаа да сая. Олсын нэшин цаг үер за бертаа таарсан да зүүн талаараа дөрөв үлэн толгой барьцаад авсан сайхан аралтай бертаа аль нэчин да цаг үер нэчин 2011 онд ард эвсгэл 90 жилийн өгөр улсын зам Батсарыг ор тав давж Монгол улсын нэшин цэлийг үрцсэн бөхөө улсын нэшин цаг үер Олсын ичин Батсараг аймгийн ярсан догт. Дархан Бат хоёрын барилтын баруун талаараа зулгоо шуудгны барьсан дөрчээ. Шуудгдсан гарын гадуур нь уурглаа барайд авсан байна аймгийн ярсан Дархан Бат. Дархан Бат зүүн талтай Батсараг бол өөрөө баруун талтай юм хоёр бөхөө. Аймгийн ярсан догтгч хэрэг бол улсын нэшин цог үерийг зүүн талдаа давхан сугатаа барайд авлаа. Амашгад туудсан араар нь мордлоо. Аймгийн хурц арсан дангад аймгийн ярсан Сэрик хоёрын барилдаан барьцадарлаа. Сэрик арсан 3-ийн даваанд аймгийн зан даваа жаргалыг өвдөгшрөөдүүлсэн дангад арсан 3-ийн даваанд улсын ярцаг хөрөвж бийг давсан. Улсын нэчин Батсараг аймгийн ярсан Дархан Бат 2-ийн барилдаан барьцадарлаа. Талбай дүүрээд очих 3 хос 6 бүхийн барилдаанаар 4-ийн даваанд өрлөн. Зүүн талдаа хавирлаа цаг үер нэчин. Олсын нэчин Батсараг аймгийн ярсан Дархан Бат 2-ийн барилдаан барьцадарсан. За зүүн талдаа мошгсон тал дээр дангаж араар нь мордоо дутуудлаа тогтох жиргал орсон ахаа тутаглаа. Тангад арсан мордсон сэрикэрсэн хөмрөө боллоо давлаа. Мордогийн сэрч хөмрөө болгоо давлаа. Баян Элгийн аймгийн Улаан Голсон Мария Шүүхэн шийдэр гүйцэтгэрэнгийн газрын сүлдэмийн дэврэл спортын ороо 439-р ангийн бүх аймгийн арсан сэрик аймгийн урс арсан тангадаар дөрөв давлаа. Монгол өхий өргөнд олж байгаа улс аймгийн алдар султай багчуудын барилдан тун сайн барилдаж байгаа арслан. Удах тусмаа бас их чангарч барилддаг.
сургуульч одоо их сайтай байгаа юм арслан даа сайн ирсэн. За Дархан Батарсан гинтлаар аль зүүн талаар нь зологлоо тоо Дархан Батарсан бол өөрөө зүүн талтай зүүн талдаа зайлаад бас давхар тохож ус магадгүй. Утаглаа. Утгаан дээр бол зэрэг ношин төдий линж нэг тэнцвэрлэхгүй л байна. За одоо харин баруун талаар нь зологож өрөлдөн Бацрэг ночингийн талаар зологоно. Аймгийн ерсэн тогтох чирэг бол улсын чинь цог үер 2 юм барилтай зүүн талаар нь зологоо барилцаад авсан барилц. Олсын нэшин цог үйр аймгийн ерсэн доктох чаргал үйр имбарилдан барицадарлаа. Улсын ичин Батсрыг өмнөг аймгийн өрөм үнсэн бариад улсын ичин Балын Шовдрын хүү аймгийн ерсэн Дархан Баттай баридаж гоёр үхэн баридан барьсадарсан. За хамаагүй төрч хөөгөөд хариу өмнөхөнд орч хүйдээ тогтч жаргалнач. Дагуулаад хөмөрлөө. За дараа бариад авсан давлаа. Ховуд аймгийн жондом үнсэн бариад ховуд үхэн дэй бичээнэх улсын ичин Жолуун Батын цог үйр аймгийн ерсэн тогтч жаргалаар дөрв давлаа. За бэлтгэл араа жахан дутмагдуу хүн байгаа болоо та жахан цуцаа дагаа байдал бол анзаарагдчих байна. Үндэсний үхэн хэллэгээр одоо хялаагаад байна гэж одоо хүмүүс ус ярьдаг. За айл цэвэрс сонгож бэрэлдэж байгаа. Дархан Батын зүүн талд нь сонгож бэрэлдэж байгаа улсын чинь Бацрыг. За өргөж мушгаад үхэн гүцээлээ. Өвөрхөн аймгийн улсын эцсийн мэриэд хилчин бийн дэмэр спортын ороо ноён сүлд компани улсын чинь Лутын Бацрыг. Өмнөг аймгийн арсан Дархан Батаар төвдөвлээ. Монгол улсын барилцаа